Ковид-19 цар тахлын өөрчлөлт сэргийлэлттэй холбогдуулж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооны төлөөлөлтөд өнөөдөр цахимаар хуралдажээ. Уг цахим хурлаар засгийн газраас боловсруулж улсын хурлд өргөн бариад байгаа алсын хараа 2050 хөгжлийн бодлогын баримт бичгийн төсөл болон Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгуулахар тус холбооноос боловсруулсан саналуудтай танилцсан байна. Алсын хараа 2050 хөтөлбөрийг боловсруулах ажлын хэсэг болон Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр боловсруулах ажлын хэсгийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ ахалж байгаа юм а. Тус холбооны зүгээс өнгөрсөн хугацаанд залуучуудын дунд тулгамдж байгаа ямар асуудлууд байгаа талаар санал асуулга явуулсан бөгөөд нийт 100 гаруй мянган хүн амрагдсанаас 13 мянган нь тодорхой саналуудыг ирүүлсэн талаар тус холбооныхан танилцуулсан. Эдгээр саналуудыг эренблээд эхний 10 саналыг намын мөрийн хөтөлбөрт тусгуулахар оюун эрдэнэ сайдад уламжилжээ. Тухайлбал Сэлэнг, Өмнөговь аймагаас холбогдсон Тэмүүлэн, Сугархуунаар орон нутагт амьдарч байгаа залуучуудын хувьд орлогод нийцсэн орон сууцны хөтөлбөр хэрэгжүүлэх, уул уурхай ашигт малтмлын олборлолттой холбогдуулж залуучууд руу чиглэсэн хөдөлмөр эрхлэлт, эрүүл мэндийн үйлчлэгийг боловсронгуй болгоход анхаарах шаардлагатай гэсэн саналыг анхаарал тавихыг үлэмжилжээ. Анх бол бас залуучуудтайгаа фокус ярилцлага хийж, залуучуудынхаа дунд санал асуулга явуулж, нийтдээ нэг 10 саналыг одоо бас авсан. Тэгэхээр энэ одоо мөрийн хөтөлбөрт туслах 10 саналыгаа icon.mn мөн одоо Facebook-ийн аль болох хуудсуудаар энэ одоо санал асуулгуудыгаа одоо санал авсан байгаа. Тэгээд энэхүү одоо саналын хүрээнд бол нийтдээ одоо 10 санал маань ирэмблэгдсэн. Тэр одоо хамгийн их санал авсан болоод хамгийн их коммент үлдээсэн саналуудыг Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туслуулахаар нийгмийн ашиг Монголын залуучдын холбоо бас аль болох танд хүргүүлж байна. Тэг өнөөдрийн энэхүү бас цахим хуралд бас хэлийн чандд байгаа монголчууд маань оролцож байна. Дээрээс нь одоо бас аймагуудын маань төлөөлөл бас одоо Өмнөговь аймагаас, Сэлэнг аймагаас холбогдож байна. Мөн манай удирдлагын гишүүд буюу мөрийн хөтөлбөрийн одоо санал өгөх ажлын хэсэгт багтсан одоо гишүүд маань бас оролцож байна. Тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрийн ажил бол нэлээд эртнээс эхэлсэн. Бид нар алсын хараа 2050 гээд ирэх 30 жилийн ийм том баримт бичгийг одоо засгийн газар боловсруулж нийтдээ одоо 250 орчим мянган хүн өнөөдрийн байдлаар энэ одоо хөтөлбөрийг боловсруулах ажилд санал хэрүүлээд байна засгийн газар. Тэгэхээр бид нар улс төрийн босад намуудад ч бай бодтой байхыг бас илүү их одоо уриалж нэг үгээрлэл бид нар мөрийн хөтөлбөр анхнаасаа нууцлаагүй үндсэндээ одоо 30 жилийн хугацаанд юу хийгдвэл Монгол улс илүү өрийн дарамтгүй өөрийгөө тэтгэдэг эдийн засгтай болох уу? Ямар ямар тэргүүлэх салбаруудыг бид нэр зарлах уу? За үүнээсээ одоо бидний хувьд эхнийхээ 4 жилийн мөрийн хөтөлбөрийг гаргаж ирж тавих ийм суурин дээр одоо энэ хөтөлбөрийн одоо үндсэн араан бол босч ирж байгаа маа гэдгийг бол бас хэлхийг хүсэж байна. Нийслэлийн нийгмийн харшил Монголын залуучуудын холбооны залуучуудын хувьд нийгэмд тэр тусмаа өсвөр залуу үеийн дунд шинээр аюулын харанхад дилдэх болсон хар тамхи, түүнээс өөрчлөлт сэргийлэх, тэмцэх тал дээр онцгой анхаарч, хууль эрх зүйн зохицуулалтуудыг илүү боловсронгуй болгохыг чухалчилж байгааг энэ үеэр хөндлөө. Мөн цаашид төрийн үйлчилгээг цахимжуулах, инновацийг төрийн бодлогоор дэмжих, оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах, стартапуудыг дэмжих, татварын хөнгөлөлтөд бүс байгуулах саналуудыг залуучууд төлхөө илэрхийлж байгаа гинэ. Үүнээс гадна боловсролттой холбоотой ялангуяа гадаадад ихтэй сургуульд тэтгэлгээр сурдаг оюутнуудын тоог нэмэх, тэтгэлгийн шалгуурыг өндөрсгөж, шалгаруулалтыг ил тод нээлттэй болгох, эрэлттэй мэрэгжлийн жагсаалтыг гаргах, ойрын жилүүдэд ямар мэрэгжил хэрэгтэй байх судалгааг гаргаж, төрийн бодлоготой уялдуулах шаардлагатай байгааг Оросын албаны улс, Америкийн нэгдсэн улсаас холбогдсон төлөөллөлүүд уламжилжээ. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэний хувьд нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооны залуучуудын гаргасан саналуудаас 87% нь Монгол Ардын намын ирэх 4 жилийн мөрийн хөтөлбөрт тусгасан гэдгийг тодтогсон юм а.